За сайн байцгаана уу. Дөвшөөгийн подкаст эхэлж байна. Дөвшөөгийн подкаст энэ удаа зочноо. Монгол улсын нийслэл Улаанбаатар хотоос өрн оролцуулж байна. Энэ удаагийн зочноор за кино зохиолч, за кино найруулагч, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан таван баяр оролцож байна. За сайн байна уу? Орой минь. За орой минь төргий. За Монгол улсын соёлын тэргүүний ажилтныг зарласан зөв биз дээ? Зөв. Би чи 2008 оны соёлын тэргүүний ажилтан. За тэгэхээр хоёулаа энэ соёлын тэргүүний ажилтан гэдэг энэ цолноос эхэлж яриагаа эхлэе гэж бодож байна. Тэгэхээр соёлын тэргүүний ажилтан гэдэг энэ цолны талаар бас нэг за урлагийнхан бол мэдж байгаа. Зарим нэг улсууд бол бас нэг тийм энийг нэг ойшохгүй байгаа ч юм шиг санагдаад байдаг. Энэ талаар нэг таны давчхан мэдээлэл өгөөс, энэ ямар учиртай шагналын юм бэ? Яг уу миний соёлын тэргүүний ажилтан цол бол яг 2009 оных юм байна. Би 2009 онд дөнгөж яг хамгийн том хүүгээ өлгөдөж авчаад манай хүү 4 сарын 22-нд төрсөн. Тэгээд өлгөдөж авчаад би 6 сарын 1-нд мөрөөдлийн зүгтгээд хүүхдийн киноны нэгтэн дээр би соёлын тэргүүний ажилтан гардаж авсан. Миний хувьд бол аягүй хэцүү бэрхшээлтэй байдаг. Тэгээд ангиараа бас яг тавуулаа нэг ангийнхаа найзуудаар, чи манай ангийнхныг бол сайн тань. Ангихаа лог фильмийн найзуудтайгаа би анх авч ирсэн. Надад бол маш бэлгшээлтэй, гайхалтай шагнал санагддаг. Бидний шагналыг бол ямар ухраас өгсөн бэ гэхээр, тэр үед бол Монголчин аяч хүчин Дуучин Эрдэнэ ата соёлын гадарын дарга байсан. Тэгээд Эрдэнэ атагийн гараа өсгтэй шагнал байдгийн. Тэгээд зохиолын дуу, нийтийн дууны урлагт онцгой хувь нэмэр оруулсан гэсэн утгаар бид төгсөн. Ягагт бид нар нийтийн дуу зүгээр л нэг хадны хажууд тал те модны дэргэд эсвэл голын хэрэг дээр дуулдаг байсныг бид нар жинхэнэ кино шигч гэдэг юм уу те клипний төвшөнд бид нар аваачихад бас манай лог фильмийнхэн манай найзууд мөн миний бие бижид шилүүд тодорхой хувь нэмэр оруулсан гэж бид нар өөртөө үнэлдэг. Яг хуу хэдэргийг өөртөө магтажсэн байж магтаж байгаа байж магадгүй. Гэхдээ ер нь бол яг тэр үнэлгээ те бид нар тэр соёлын тэргүүний ажилтны цолыг өгсөн үнэлгээ бол илүү бодит байсан учраас бид нар айгүйх бахархдаг. Соёлын тэргүүний ажилтны гэдэг цол бол өөрөө маш том үнэлгээ л те. Яг хүмүүс жишээ ярьдаг л да, нөгөө Монголын гавьч жишээ Майкл Джексон гэж байхгүй ч гэсэн юм уу. Гэхдээ улс орон болгоны онцлог байна. Тэгээд улс орон болгоны бас нэг юм хадгалах өөрийн гэсэн үн онцлогуд байна. Нэгэнт бид нар өмнө 70-аад жил одоо социалист нийгмээр явсан. Тэгээд тэнд энэ шагналаар хүнийг үндэс сурцсан. Одоо бол бид нар зарим хэрэггүй жишээлүүд шагналуудыг бид нар хасчихсан шүү дээ. Хайцсан шүү дээ. Тэ? Одоо юу гэдэг нь 5 жилийн гавшаач гэдэг юм уу? Тэ? Угаасаа цаг үетэйгээ тохирохгүй тэр юмдыг хасцсан. Зүгээр сүүлийн үеүүдэд яг хөө соёлын тэргүүний ажилтан гэдэг цолны үн хүн жоохон буураад байгаа юм шиг санагддаг. Гэхдээ энэ цол байна гэдэг өөрөө уран бүтээлтэд илүү их үнэлгээ өгөх хэрэгтэй болов уу? Уран бүтээлтэд авих тийм урам өгдөг юм болов уу гэж би боддог юм шүү дээ. Зөв зөв. Нэгдүгээр шагнал урамшил гэдэг бол тэр дундаа залуу уран бүтээчдүүд бол маш их цаашаа ихийг хийх бүтээхэд бол урам зориг өгдөг байгаа. Тэ оо давуу тал нь тий. Тэгээд ингээд байгууллага ерөн салбар болгон тэргүүний ажилтан гэдэг юм цол тэмдэг бол бас байдаг юм байлээ. Миний харж байгаагаар бол энэ тэргүүний ажилтан цол тэмдгийг манай салбарын урлагийн салбарынхан бас өөрсдийнхөө тэргүүний ажилтны цол тэмдгийг бас нэг жоохон нэр хүндийн унгаацсан болов удаа гэж би хувьдаа бодож явдаг юм аа. Тэгвэл нэг нийгэм тий, нийгэмд нэг соёлын тэргүүний ажилтан гэдэг цол бол одоо бүр хавтгаарцсан юм шиг санагдаад байдгийн. Тий. Надад бол бас яг тэр санагддаг. Яг тэгвэл жишээлбэл геологийн тэргүүний уул уурхайн тэргүүний ажилтан гэдэг цолыг манай аав Монгол улсын уул уурхай геологийн салбарт бараг 15 настайгаас эхлээд одоо манай авч нь 75-таада билүү 5 жилийн өмнө авч ирсэн. Тэгэхээр чи одоо бараг 60 жил зүтгэснийхаа дараа манай аав уул уурхайн тэргүүний ажилтан гэдэг цолыг авчаад манай аав магна хагартлаа баярлж байна. Энэ үс гавьяц геологч гэдэг юм уу, тэр цол биш байхгүй. Манай аав бол Эрдэнэтийн уурхайн хамгийн анхны экспедичтэй, Эрдэнэтийн уурхайг анх 1976-аас 79 оны хооронд анх нээж судалж анхны малтлагуудыг хийж яхад ажиллаж исэн Монгол талаас Чехүүдтэй, Румынтай ажиллаж исэн манай Ахмад геологч нэг. Манай аавыг бол Монголын геолог уул уурхайн одоо ахмадуд бол бүгд сайн танин цавгаа гэж хүм бий. Тэгэхээр Ааман тэгэхэд жишээлбэл уул уурхайн геологийн тэргүүний ажилтан гэдэг цолыг зүгээр л хаа байсан 60 жилийн дараа авсан. Тэгэхээр Аав бол тэр тэргүүний ажилтан гэдэг цол дээр бүр магна хагартал баярлаж
бүр ойлж байсан. Аа. Тэгэхээр ам маань одоо амьд хэрэн байгаа. Тэгэхээр тэр цол бол шийдвэр яг уу зарим хүмүүсийн хувьд зүгээр тэрүүний ажилт ингээд үз цол хямдхан ч гэдэм юм уу эсвэл юу гэдэг нь зүгээр л нэг анхныхаа тоглолтыг хийгээд ч гэдэм юм уу архитект цол байж болно. Тийм үү? Эсвэл зүгээр нэг одоо юу гэдэг нь байгууллагынхаа байгууллагата нэг юм хэдэн төрний ханд өгөөч ч гэдэм авчдаг цол байж болно. А зарим хүний хувьд бол үнэхээр үн хүндтэй нэр хүндтэй цол юм аа л гэдэг би санийхаа үгээр хэлэх гэж байна. Ер нь тэгээд салбарын энэ цол тэмдэг, салбарын тэргүүний ажилтны цол тэмдгийг олвол энэ салбарынхаа өөрсдөө л нэр хүндийн авч авч өөрсдөө л энийг нийгэмд их сайхан үн цэнтэй байлгаж өөрсдөө л байхгүй болвол а тэрийг одоо тий дуртаад нь өгдөг бүр юу ч хийгээгүй улсууд нь аваад ингээд ах юм болвол энэ өөрсдөө салбаруу одоо тухайн салбарын улсууд нь өөрсдөө бас энэ шагналуудаа нэр хүндийн унгаад юм болов уу гэж хардаг. Тэгэхээр манай салбарынхан бас энэ соёлын тэргүүний ажилтан гэдэг цол тэмдгийг бас өөрсдөө сайхан хайрлаж бас энэ цол тэмдгийн одоо нэр хүндийг бас дэшээ өргөхөд бас хувь нэмрээ өөрсдөө оруулах хүчин зүтгэлтэй шүү гэдгийг бас хэлмээр. Нэгэд энэ яриа өрнснийх те. Тийм. Би ч гэсэн яг үнийг хэлэхэд бол соёлын тэргүүний ажилтан гэдэг цолоо бол би маш хүндэтгэлтэйгээр хайрлаж гамж явдаг. Надад бол бас их тийм нандин чухал санагддаг. Тийм бич киноны нэгт болгон дээр манай ангийнхан бүгдээрээ соёлын тэргүүний ажилтан гэдэг нөгөө соёлын тэргүүний ажилтан цолтой нууд нь бүгдээрээ заавар зүүдэг кино болгоны нэгт. Тийм киноны нэгт гэдэг бол угаасаа чи өөрөө төсөө өөрөө сайн мэдэрч байгаа. Эдний хувьд бол хамгийн том баяр тийм магадгүй төрсөн өдрөөс ч илүү гэдэг ч юм уу хамгийн том нэр хүндтэй баяр. Бид нар тэрэн дээр чин сэтгэлээсээ баярлаж жинхэнэ яг өөртөөхоо байцгаадаг уран бүтээлээ дүгндэг. Тэгээ тэр болгон дээр хүндэтгэлтэйгээр хандаа заавал соёлын тэргүүний ажилтан гэдэг цолоо тэр тэмдгээ бид нар зүүж очдог. Тэгэхээр миний хувьд бол айгүй эрхэм. А яг уу зүгээр нэгэнт нөгөө ийм яриа өрнөснөх голтууд гэхдээ надад зүгээр зохиолын нийтийн дуудлагад айгүй их нэг иймэрхүү мандарагдаад байдаг юм шиг санагддаг тий. Хамтдаа нэг хосороо дууд болчаал. Тэгээ нэг тайлан тоглолтын гуй заавал тэрийг заавал шагналыг өгөх ёстой ч гэдэм юм уу. Өгөх ёстой ч биш шүү дээ. Ер нь бол яг үнийг тийм биз дээ. Тийм тэр дуучин гэхдээ яг үнийг хэлэх тэр цолны төлөө дуулааг л багхгүй. Тэр дуучид яг үнийг хэлэх зөвхөн цэвэр уран бүтээлээ бодож тийм үү. Аа олон амжилт гэж ингээд давхар зоригтойгоор чинь уран бүтээлээ хийж байгаа. Тэр өөртөөх нь хүсэл байна. Өөртөөх нь чин сэтгэл мөрөөдөл тэмүүлэл байна. Тийм дэж тэд нар дуучин гэдэг тэр эрхэм алдрыг хүртээ явж байгаа хүмүүс. Тэгэхэд тэрийг заавал нэг юм тэмдгээр үнэлэтэл ингээд яваад ахнаа бодохгүй санагдав. Тэд нэг үхэх ёстой болоод үхэх ёстой. Бид нар бол анх шийдвэр манай ангийнхаа манай логкийнхэн гэдэг юм уу бид нар ерөөсө соёлын тэргүүний ажилтнаа цол тэмдэг авна гэж огт төсөөлөөгүй юм жисэн чинь. Авсан тэр бол бидэрт маш тийм гайхан шигтэй гой хүндэтгэл санагдсан л да. За тэгэхэд одоо тийм нэр хүндтэй цолтой уулна. За тэгэхэд хоёлаа одоо гол ярианд оръё. Өнөөдөр та бол өнөөдөр миний подкастер бол кино найруулагч дээрээс нь кино зохиолч хүн одоо оролцож байна. Тэгэхээр бид хоёрын яриа бол мэдээж кинотой холбогдно. Тэгэхээр бас кино дуртай за дээрээс нь кино урлагаар одоо цаашдаа сурах ч гэж боддог ч юм уу эсвэл энэ одоо чиглэлээр манай зочны орж байгаа энэ мэрэгчлэр цаашдаа өөрийгөө бас нэг хүчийг сорь гэж боддог усуудах юм бол бас нэлээд сайн шимтэн сонсороо гэдгийг хэлмээр байна. За тэгээ би энэчнээс яг хамгийн түрүү юу ярмаар байна гэхээр өнөөдөр яг манай Монгол улсад кино зохиолч гэдэг хүн ер нь яг хичнээн тооны улсууд байна вэ? Тэгээ яг мэрэгжлийн кино зохиолчд тед мэн мөн үү гэдэг асуултыг хамгийн түрүү асууж сонирхмоор байна л да. Өмнө нь чид бол надтай төстөө ч гэдэг юм уу те кино найруулагч кино зохиолч мэрэгжлийн хүмүүс орж ирсэн нь чиний подкаст. Үгүй таних бол анхны тохиолдол. Аа тэгээ Ашгүй. Гэтэ энэ нөгөө бүх ярианууд яг энэ чигээрээ бас бүгдээрээ яг YouTube руу ч юм уу эсвэл чиний хуудсанд байршуул их сайн байна. Ер нь бол дуу шууд зөргөттэй хэлэхэд Монгол мэрэгжлийн кино зохиолч байхгүй. За. Чидэл би ч гэдэг юм уу эсвэл манай Мие Гомч гэдэг юм уу манай Ис Баттулах те хүмүүс бол халдан талхаа гэдгээр нь бидний жижиг Баттулах ч гэдэг юм уу залуучууд одоо бидний үеийнхэн өөртөө зохиол бичдэг ч гэсэн яг үнийг хэлэхэд бол бид нар тэс өөр мэрэгчлээ жүжигчин найруулагч мэрэгчлээ хүмүүс аахгүй манай дулгаа маань ч ялв жүжигчин мие гомд маань жүжигчин би өөрөө найруулагч мэрэгчлээ ч гэдэг юм а бид нар бол зөвхөн яг шинэ төрлийнхаа дуудлагаар Монголын кино урлаг кино зохиол гэдэг ялангуяа Монгол кино зохиол гэдэг юм байх ёстой юм байна гэдэг
тэр үндсэн дээр бид нар явж байгаа. А яг хөө сүүл соёл урлагийн сургууль бол нодин жилдүү урчин жил анхныхаа кино зохиолтын ангийг төгсгсөн. А тэрэн дээр ялангуяа одоо зохиолч Яруу Найрагч би Батхуйг ах. А тэгээ манай Яруу Найрагч бас зохиолч Ядмагийн Ядан сүрэнгийн баяраа гэж залуу. Эдгэр маань айгуур тийм хичээл зүтгэлтэй ажиллаж анхны кино зохиолчийн ангийг Монголдо анхны кино зохиолчийн ангийг төгсгсөн. Гэхдээ одоохондоо бол тэр кино зохиолчийн ангийг төгссөн залуучуудаас одоохондоо юм гарч ирч чадаагүй байна. Тэгэхээр нөгөө бэлтж байгаа хоёр хүн маань ч гэсэн бэлтж байгаа хүмүүс маань ч гэсэн өөртөө мэрэгжлийн кино зохиолт биш учраас надад яг үнийг хэлэхэд жоохон дутагдaltaй санагд. Жоохон чамлалттай л тийм. Баяра Батхоёр бол яг үнийг хэлэхэд бол сайн найзууд. Гэхдээ би баярад өөрт нь ч гэсэн нүрээ харж байгаа л хэлдэг. Чи бол зөвхөн нэг юм театрын талаас нь заагаад байна. Чи зөвхөн ингээд философ заагаад байна. А тийм чи кино зохиолт бичихэд ихдээ сэтгэл хэрэгтэй. Кино зохиолтоо кинондоо дурлах хэрэгтэй. Кино гэж юу юм бэ? Гайхамшиг юм бэ гэдгийг мэдрэх хэрэгтэй. Хамгийн гол нь тэнд өөрөө өөрийнхөө амьдралч юм уу, хувь заяагаа бас жодосч бас энэ бүхэнд хүрдэг юмаа гэдэг юмыг би найздаа байн хэлдэг. Манай найз ч гэсэн бас оюутнуудаас шаарддаг л да. Тэгэхээр кино зохиолч байна гэдэг бол зарим нэг хүмүүсийн хардгаар зүгээр л компьютерийн ард сууж байгаа л маш амархан хийждэг ажил бол биш л те. За тэгвэл миний одоо хоёр дахь асуух гэж ирсэн асуулт маань бол бас тодорхойч болоод ирчүүдээ те. Өнөөдрийн манай Монголын кино урлагийн түвшин хаана явна вэ гэдэг асуултыг бас таньс бас асууя гэж бодож ирсэн. Тэгээ киноны хамгийн гол үндэс бол зохиол байдаг учраас кино зохиолч нь байхгүй байгаа юм чинь кино өөрөө яг хаана явж байгаа вэ гэдгийг тодорхой болоод ирсэн юм шиг надад санагдчих. Үгүй үгүй, наадхан дээр чинь би бол харин бүр эсрэгээр эсрэг хариулсан. За тэгвэл Монголын кино урлаг бол маш өндөр түвшинд явж байгаа. За маш өндөр. Яагаад гэвэл хараа, манайх бол жишээлбэл зах зээлийн хувьд бол аюулгүй баг. Өнгөж 3 сая хүнтэй, 3.5 сая хүнтэй. Тэгээд дээрэс нь нийтлэл хоцтой 300 мянган хүнтэй мөртлөө дөнгөж үсрээд нэг 20 хэдэн дэлгэцтэй тим хот байхгүй. Аа тэгээд энэ дээр жишээлбэл зөвхөн нэг сарын дунджаар жишээлбэл 300-аас 350 мянган хүн үздэг амар бага зах зээлтэй. Аа гэхдээ энд нөгөө нэг кино зохиолч, кино найруулагч, кино уран бүтээлчдийн хүсэл эрмэлт нь аюул тум өндөр байдаг. Тим учраас энэ хүмүүсийн нөгөө нэг хийж байгаа бүтээж байгаа зүйл нь зах зээлтэй яг үнийг хэлэхэд томдж байгаа. Тийм, нуулгүй хэлэхэд зах зээл нь багтаад байгаа юм. А зах зээл ихтэй байгаад энэ хүмүүс чинь өөртөө дараа дараагийнхаа уран бүтээлийг хийх тэр нөгөө нэг санхүүжилттэй шилбэл уран бүтээлээ олж чаддаг бол эн чинь өгшөө цаашаа явах юм. Мэдээж алдаа дутагдал зөндөө бий. Бид нарт Америк алдаа дутагдал бий. Бид нар Монголын кино урлагийг зарим үедээ бид нар орхитуулдаг, тийм Монгол кино гэдэг имийг орхитуулдаг. А Монгол хүний зан ааш, Монгол хүний характер гэдэг юм бид нар аягүй их орхитуулдаг мөртлөө энд хөгжил дэвшил яваатлаг юм. Ийм баг 3 сая хүнтэй энэ их бол энэ жижигхэн улс орн амар баг зах зээлтэй ийм улс орн өдөө зэрэгтэй кино урлагийнхаа бүтээлийг ерөөсөө огт тасрахгүйгээ тэгээд дээрэс нь дэлхийн кино урлаг руу дэлхийн зах зээл рүү тэмүүлж ингэж явна гэдэг бол амар маш том амжилт багхгүй. Энэ уул нь бол а мэдээж нөгөө зэрэгтэлд бол харахад бол одоо жишээлбэл магадгүй зэрэгтэлд үзэгч жирийн үзэгч маань миний яриаг сонсонгуудаа юу гэдгийг ямар давуц юм бэ юу гэсэн үг юм шүү нохон бас шиг мэд гэдэг үежиж гэж хэлэх бах. Гэхдээ энд ерөөсөө нөгөө нэг юм бидний хүсэл зэтгэл хүсэл тэмүүлэлт ерөөсөө огт унтраагүй байгаа юм шүү гэдгийг би хэлмээр байгаа. Тэгэхээр энэ бол айгүй том амжилт. Монголын кино урлаг хөгжин байсарч явуулна байсан байгаа. А бид нар чинь асар богинохон баг хугацаатай түүхтэй хүмүүс ахгүй манай киноч. Дөнгөж 80-ын жил 1935 он одоо 2018 он. Тэгэхээр ерөөсөө 83-ын тий 93-ын жилийн шиг юм уу? 83-ын жилийн ч юм уу юм түүхтэй улс орн мөртлөө харин ч үдий зэрэгтэй бүр дэлхийн зах зээлд эхнээсээ кинонд оруулж ирж байгаа Оскар төртөл Монгол киноч нэр дэвшсэн ч гэдэг юм уу? Тодорхой өөр нэг юм өнцгөөс нь бид нар бас хармаар байна. Заавал шүүмжлэхээс илүүтэй. Мэдээж шүүм байх хэвээр. За тэгвэл нэг ийм гарч ирэв. Таны ярианаас ингээ анзаарсан чи хүмүүс ч бас асуух байх л да. Одоо та бол Монголын кино урлагаа одоо нэг бас нэг дэлхийн хэмжээнд бид нар бол бас болж ийн гэж үзээд нь штэ. Тэгэхээр ер нь энэ кино урлагийг ер нь яг яаж цензуур тогтоож бид нар ер нь болоод байна гэдгийг яаж тогтоох хэвээр. Олон хүн үзээд байгаагаар нь тогтоох хэвээр юм уу? Аль эсвэл одоо ер нь бол ер нь яг яаж тогтоох хэвээр. Танихаар бол сая бол хэлж штэ. Маш баг үзэгчтэй, маш баг зах зээлтэй учраас манай кино бол кино нь сайн кино.
Даач цаашаа явахгүй байгаа даа мал гэдэг юм хэлээд нь шүү дээ. Тэгэхээр бол үзэгчээр нь дүгнэх ёстой юу? Жи тэгтээ айгүй гоё хурц хурц ирсэн юм сонирхолтой асуулт асууж байна. Ягаад гэвэл нөгөө нүүр хараагүй учраас надад нэг ингэ ярих бас миний хувьд бол айгүй гоё сонирхолтой байна. Ягаад гэвэл их зоригтой хэлмээр санагдаж байна. Аа үнэндээ бол манай киночд өөртөө амар хоцрогдсон. За. Амар хоцрогдож байгаа. Маш хоцрогдож байгаа. Зүгээр л ерөөсөө эсвэл зарим киночд нь зөвхөн хуучин кинонд шүтдэг. Зарим киночд нь зүгээр л касуу кино шүтдэг. Тэ? Эсвэл одоо юу гэдгийг загалмайлчин хийчих лаг, эсвэл өглөө сэрэл лаг, цукатар кино шигс айхтар кино байхгүй ч гэдэг юм уу. Тэмчил шиг гахалтай кино хийжээч бүтээд бүр ч гэдэг юм уу. Эсвэл аватарыг үздэг. Аа яг үнийг хэлэхэд тэмчилвэл юу гэдэг юм? Бүр магадгүй бэлгийн цүнхний тухай ч юм уу кино үздэг найруулагч нар уран бүтээлчд амар хорхон байдаг. Жишээд бол Арс Понтрерийн тухай гэдэг ч гэдэг юм уу. Бид нар ярих айгүй нэг тийм ярьдаггүй, үздэггүй. Аа чирэл нөгөө кино нэвтрүүлгийг чи сайн мэдэх бах тэ нөгөө кино нэвтрүүлгийг тийм гамбин ахтхурийн тийм. Аа жишээд тэр нэвтрүүлгийг зүгээр л нөгөө жирийн үзэгчд нь айгүй сайн үздэг хахад уран бүтээлчд нь өөртөө яг үнийг хэлэхэд тун хорхон үздэг. Тэгэхэд зүгээр нөгөө юм жирийн техникчтэй эсвэл инженерч гэдэг юм уу эсвэл сая би чишэлүүд нөгөө орхон аймагт зураг авалтаар 8-9 сард яваад ирж яхад тэнд зүгээр том тэрэгний жолоо том машины жолоо таа Тарковскийгийн тухай ярьсан ч гэдэг юм. Тэгэхээр бид нар өөртөө үзэгчтээсээ хоцрогдоод байгаа байхгүй юу? Бид нар үзэгчтээсээ өөртөө хоцрогдоод уул нь бол бид нар нийгмийн хамгийн урд талтанд байх шээ. Оо яг тийм киноч угаас бид нар өөртөө ярьдаг. Ярьчихад яа харахгүй нөгөө нэг зах зээлийнхаа нөгөө нэг юм ядаргаатай юмд ингээд орооцолтоод тэнд яг нэг өөртөөхөө нөгөө хүсэж бодсон хий гэж бодсон юмдаа ингээд хумигдчихлээ. Хумигдаад ингээд байхгүй болчдөг. Хэцүү байдаг. Тэгэхээр дэлхийн нийтэд дэлхийд Монголын кино урлаг гарахд бол маш ойрхон байна. Аа энд биднэрт нөгөө нэг юм бэлтгэгдсэн уран бүтээлч биднэрт бий. Бага юу? Бага. Мм. Илтгэцэн уран бүтээлч би. Аха. За наадхан дээр чи тэгвэл бас нэг асуух юм байна. Тий. Ягаад гэвэл надад би наадхан дээр чи их бодож бас шаналж явдгийг хойд бас асуумаар. За таны сая ярьсан юм дээр надтай бүр нэг яг цав санал нэгж байгаа нэг юм гарч ирлээ. Тэр нь бол яа харахгүй манай уран бүтээлчд зөвхөн киноных ч гэлтгүй ер нь бол манай Монголын за сонгодог урлагаас бусдын би гэд бүр ангилч. Бусад урлагийнхан бол яг үндэ бол үзэгчдээсээ бол жоо хоцрогдоод байна. Гэдгийг бол жоохон биш. Тий. Жоохонхгүй нэлээд хоцрогдоод байна гэдэг. А хэрвээ та бүхэн өөрсдөө бас нэг цэнгэлжээж бид нар бас дараа дараагийнхаа уран бүтээл дээр шамдаа орохгүй бол өөрсдөө бид нар болоод байгаа бид нар алаад байгааг яваадах юм бол нөгөө үздэг үзэгчд маань за тэр дундаа бол одоо энэ 90-ийн оныхын чи бид нар бүр нэг бүр шал өөр үе шал өөр ертөнц гарч ирж байгаа учраас бид нар тэдгээр юу хүсэж чинь тэдгээр юу сэтгэж чинь гэдгийг бид нар бас судалчээж уран бүтээлээ хийхгүй бол бас болохгүй болсон байна. Тэгэхээр энийг та сая айгүй гой хөндөж гаргаж ирлээ нэгдүгээр. За хоёрдугаар таны сая сүүлийн хэлдэг юм дээр дэлхийн хэмжээний уран бүтээлчд байна а манай Монголд бол байна гэж хэллээ. За тэгвэл өнөөдөр тэгтээ бол таны хэлж байгаа бол санхүүжилтэн дээр л гацаад байна гэдэг юм юм яриад байна тий. Эдийн засгаар хомигдаад байна гэд. Хэрвээ за өнөөдөр нөгөө дэлхийн алдартай Warner Bros ч гэдэг юм уу тий. Universal ч гэдэг юм уу. За бүх мөнгийг нөгөө. Бүх техникийг нөгөө. Та нар нэг аватар шиг ядарч терминатор шиг кино хийчих чадах уу гэд ингүүл манай Монгол яг тедэр шиг кино хийчихэр уран бүтээлчд байна уу? Бага. Бага юу. Яг тэр дайны кино гарах уу манайхнаас? Бага байлгүй яах вэ? Ягаад гэвэл хараа ийм байхгүй юу? Төвшөө. За. Яг үнийг хэлэхэд энд зүгээр л нөгөө нэг юм уран бүтээлчд одоо Монголын кино урлаг төрөөсө хамгийн чухал ганцхан юм байдаг. За. Миний хувьд. Миний хувьд. Аа мэдээд нөгөө кино урлагийнхаа одоо чиглэл манай ЭЭЧ гэдэг юм уу? Эсвэл Цэнгэс кино театрын маркетингийн албанд байсан манай Цэнгэлч гэдэг юм уу? Монголын кино урлаг юу дутагдж байна вэ? Тэгээ ямар мэрэгчлээ хамгийн их тодорч юу нэ гэдэг тийм асуулт хариултыг асар их явуулдаг байсан. За. Энэ дэр манайхын юу гэж хариулдаг вэ гэхээр дандаа жүжигч юм уу, найруулагч юм уу? Аа. Тэ? Дууны найруулагч байхгүй. Мэдээж нэг иймэрхүү алдаатай, дутагдaltaй тал аа гихтээ. Аа. Дутагдж байгаа юм юу гэхээр манад мэрэгчлийн продюсер байхгүй. Хуучин бол засаг продюсер хийдэг байсан. Одоо харин би продюсер хийлээд байгаа байхгүй. Одоо нөгөө тэр яг өөрөө хилээд байгаа тэр продюсерий чинь ингээ өгчихё. Техникийг гаргаад өгчихё.
Ай зөвхөн уран бүтээлчд нь бүгдийг Монголаас авъя. Тэгэх юм бол одоо тэр хаа байгаа 80 онд гарч исэн шиг тэр одоо мундаг мундаг тэр кинонууд за бүр 70 онд гарч исэн тэр юу шиг одоо бүр амар эффект мэффект хийхгүйгээр одоо юу шиг загалмайсан эцэг шиг тийм кино хийж гарах уу дэлхийн нийтэд гаргаж чадах уу гэвэл уран бүтээлчд байгаа юу л гэж асуугаад байхгүй. Чадна. Чадах уу? Чадна чадна. Бага. За. Уран бүтээлчд байгаа. Яг л уран бүтээлч зөвөөсөө тархиныхаа хувьд гэдэг юм уу эсвэл үдсэн мэдсэн юмныхаа хувьд ерөөсөө хуучраагүй хөксрөөгүй байгаа. А зүгээр яг уу зэрэг төрүүлээд байгаа учраас биднээс айгүй их асар их юм шаардаад байгаа. Бид нар энд ерөөсөө ганцхан юм бодох ёстой юу гэхээр зэрэгтлээсээ бас төрүүлэх бас бодох ёстой. Гэхдээ манад ерөөсөө яг үнийг продюсер байхгүй. Продюсер гэдэг юм аа манад өөртөө зөвхөн юу гэж ойлгож байгаа вэ гэхээр Монголын зээлэр л төсөлдөг байхгүй. Монголын зах зээл дээр л болж үл боддог. А продюсер өөрөө дэлхийн зах зээлийг бодож мөрөөдөж, бүр мөрөөдөж, бүр тэмүүлж явж, энд Монголоосоо дотроос нь хайж, продюсерийн үүрэг зөвхөн мөнгө цуглуулах биш шүү дээ, уурлнууд. Продюсер нуугдмал байгаа авиастнуудыг, нуугдмал байгаа уран бүтээлтийг илрүүлэх хэрэгтэй байхгүй. Гэхдээ бид нар нэг юм харьцангуй юм дэвшил харагдаад байгаа үстэй. Жишээлбэл бид хоёрын хийж байгаа подкаст жишээлбэл амархан дэвшил ахгүй юу? Магадгүй зүгээр намайг үнэлээд ч гэдэг юм уу те. За тавка ахуд бол ийм найруулагчтай, ийм зохиолчтой ч гэдэг юм уу. Ингиж бодсон хүмүүсд бол энэ бол бас нэг юм үр өгөөж өгсөн нэвтрүүлэг байгаасаа, подкаст байгаасаа би амар их бодож байна. Тэр энэ бол айгүй том дэвшил. Чи санаж байгаа бол биднийг оюутан байхад ийм байдгүй байлаа шүү. Байхгүй юу нь тий. Юу гар утс чи ийм бай. Ийм точ биш байлаа шүү дээ те. Тий, тий, тий. Энэ нөгөө нэвтрүүлэгт орж байгаа те. Би ороосоо гэж бодлоо. Орж байгаа, орж байгаа. Сая би бичээд хэлсэн байгаа. Тэгээд түрүүн та нөгөө яриа хоёлоо дасаасан юм маань нөгөө юун дээр байгаа. Таны нэг танд нэг жүжигч нэг найц чи хэлсэн гэх тэр яриаг сонсч чадаагүй. Харин дэ манай жүжигчнээ жишээд бол нэг жүжигч найз те би одоо нэрийг нь хэлээд явах уу. Гэхдээ ер нь бол олон манай жүжигч найз хэлж байгаа. Намаг зөвхөн боёк дүрээр харддаг. Яг үнийг хэлэхэд намаг херооч гэдэг юм уу? Намаг ийм боёк дүрээр биш. Миний хөл хүчийг шавхаж, миний нулимсыг барж, миний чадлыг шавхах тийм найруулагч яг үнийг хэлэхэд одоо байхгүй байна гэдэг байгаа юм. Гэхдээ тийм найруулагч нар байгаа юм. А тэрийг хэн олох хэрэгтэй юм гэхээр продюсер олох хэрэгтэй. Продюсер өөр ирж хайж бүгдийг олж илрүүлж тэгээд дээш нь шидэж буцааж гаргаж гадагшаагаа гаргаж тэг гадагшаагаа зах зээлд нэвтрүүл тэрнийхөө хүчээр өөрийнхөө хүч одоо юу гэдэг хөдөлмөрийг өмлүүлж олж авдаг тийм мэрэгч шүү. А тэгэхээр яг продюсерийн утга учир бол одоо бол зүгээр л нэг тийм IPTV-гээр ашиг бол хорл хязгаарлагдчихж байгаа байхгүй. Энэ айгүй муухай хорон үг гэж магадгүй зарим хүмүүс гомдох байх. Маш олон продюсер найзуудтай хүн шүү дээ уурн уур. Эндэр маань бас сунгуутаа гомдох байх. Ер нь бол яг нөгөө би жоохон хатуу ширүү хөхтэй. Миний Facebook постууд ч гэсэн нэг юм жоохон хатуу хурц байдаг. Тэндээч манай зарим нэг юм кино уран бүтээлч найзууд заримдаа уултахаараа надтай хэлдэг те. Тавка айтахан багараа гэдэг үгийг ч гэсэн зарим нь хэлдэг л байсан. Чи яах гээд ингэ тогоорогоо нулмаад байгаа юм бэ? Бид нар тогоорогоо нулмаагүй шүү дээ. Би тогоорогоо нулмаагүй. Би зүгээр л энэ тогоо маань өшөө илүү том болосоо л гэж би хөсөж байгаа юм. Энэ бол ерөөсөө Монголын кино урлагийн ч бай, зөвхөн кино урлагийнхын дунд байдаг юм биш. Энэ бол зүгээр үзэгчдийн хүрт хөсөж байгаа юм байна. Би хэлсэн шүү дээ. Би орхон цай орхон аймгийн Эрдэнэ тотын наатлын улаан толгойн сангийн ажихууд зүгээр л тариалант залуутай танай ангийн жишээлбэл чиний найз мөнхөөр жишээлбэл надтай хамт миний кинод тоглосон тий. Тэгээд ингээд явж байхад зүгээр л том тэрэгний жолооч том хово том юм экскава юу шиг велац шиг машин барьдаг залуу зүгээр надтай хамт зүгээр л надад Тарковскийн тухай ярьж байгаа байхгүй. Тэр бол яг үнэхээр би хүнийг нөгөө мэрэгдлэр нь ялгарлан гадуурхаж байгаа юм биш. Гэхдээ тэр өөрөө асар том мэдлэгтэй болсон биднээс төрүүлсэн байгаа байхгүй. Тарковскийн яг Тарковскийн 7 киног бүгднийг нь үзсэн найруулагч нар их цөөхөн шүү. Цөөхөн цөөхөн. Энэ гэхдээ бүр тийм цөөхөн. Би энийг зүгээр бүр шууд зөрөгтэй хэлээ. Цөөхөн. За, ингээд сони юм а. Тантингээ ярихаар дараагийнхаа асуултаа гэж бодож исэн асуултууд нь дандаа таны эхний асуусан асуултанд хариултаа авчаадах юм. Би яа гайхалтай. Яагаад гэхээр би дараа яг танаас ингэж асууя гэж бодож байсан байхгүй юу? Монголд кино шүүмжлэгч нар өнөөдөр байна уу? А хоёрдогт манай кино шүүмжлэгч нар ингээд зарим нэг улсууд нь ингээд өөрсдийнхөө өнцгөөс те ингээд киноны талаарч гэдэг юм уу ингээд өөрсдийнхөө хуудасаараач гэдэг юм уу ингээд бичгээр
тэрийг хүлээж авдггүй, зарим нэг хүн жүжигчид нөгөө тэр юу шүүмжилсэн хүнийг барьж аваад нойд зодсон мотсон гэсэн юм дуултаад байгаа байхгүй. Тэгээд таны түрүүний хэлсэн тэр тогооругаа яах гэж нулимжээд юм бэ? Тэр чинь нэг шүүмжилтийг л та бас заримдаа бичдэг шүү дээ. Тэр мэрийг хүлээж авахгүйгээр л нэг дохио яваад байгаа байхгүй. Тэгэхээр тэр яриа бол үнэн л юм байна гэсэн шууд дүгнэлтэнд хүрээд байна л та. Энэ тал дээр та нэг бодлоо хэлээч. А тэр нойл дотор зодчих юм би үүрээсэн. Ааха. Энд чинь ер нь бол яг надад үүдтэй яриа юм. Юу гэвэл би яг нойл дотор нэг хоёр залуу би олонний танил хоёр залуу нэг залуу зүгээр шүмжлээ гэж ингээл зодж исэн тохиолдолд би тэгээ бид нар салгаж исэн. Ааха. Шүмтэл өрөө амар том маш том маркетинг. Асар том маркетинг. А гэхдээ манад одоо энэ 2000 оноос хойш эсвэл магадгүй 1990 оноос хойш юусо Монголын кино урлаг өв болгоомжлол тэр нөгөө олонтлал гэдэг нэг юм тасралтгүй хөвөрөлт юм алдчихсан байхгүй. Өмнө шүүмжлэл байсан уу? Байсан. Аа. Бачи нэмийг хүртэл шүүмжлэл байсан уу? Байсан. Сумхуу хүртэл шүүмжлэл байсан уу? Байсан. Аа. Одоо тэд нар бол ингэж ууралж нөгөө тэр шүүмжилсэн хүнийг зодож барьж янз бүрийн хилдэггүй байсан юм баг үстэй. Хамгийн ялгаатай. Юу гэжтэй. Харилж бүр баярлж хүлээж авах юм үстэй. Би манай багш өгөөд байдаг байхгүй. Манай бадрахын сумхуу багш. Би өгөөсө бадрахын сумхуугийн шавьч өөр тайм. Тэр сумхуу багш хилдэг байсан. Чиний киноны тухай хинч ярихгүй бол чи говно хэлсэн байна гэж яддаг байсан байхгүй. Говно буюу бас. Аа. Аа харин чиний киноны тухай ярьж ивэл чи цаашаа ахихад нэг шат ахина гэсэн. Тэгэхээр энэ гайхалтай үг байхгүй. Энэ бүр гайхамшигтай үг. Ягагт л чиний киноны тухай хэн нэгэн онцолж ярьж байна гэдэг чамд ямар нэгэн үр байна. Чи дахиад цаашаа явахад бэлэн болж ий гэсэн үг байхгүй. Юу нь бол тийм биз. Зөв зөв. Юу ч ярихгүй бол юу ч хинт тоож ярихгүй бол ер нь бол баг хүн үдэгүүл гэсэн үг шүү дээ ер нь. Тийм шүү. Үзэн хүмүүжл юм ярина шүү дээ биз дээ. Тэгэхээр зүгээр ингэ логикоор бодоход тэгэхээр шүүнтэл гэдэг өөрөө амар том зах зээл амар том маркетинг байхгүй. А тэгэнгүүт манайх яг хуу одоо нөгөө нэг баг 20 жил шахуу тасарсан юм дээр бас нэг юм ярихад шүүнтэл манад ерөөс яг альбан ёсоор байхгүй болж байгаа. Харин сүүлийн үед яг нөгөө төрүүчийн ярьдаг тэр Батхуйг ахын шавнараач гэдэг юм уу эсвэл тэр манай баяра өөрөөч гэдэг юм уу ингээд нөгөө киноны тухай арай ондоогоор харж эхэлж киноны тухай шүүмжүүдийг зөрөгтэй хэлж эхэлж юм л да. Батцуулж гэдэг юм уу тий. Уран зохиолын шүүмж ч гэсэн тасарсан байсан шүү дээ. Уран зохиолын шүүмж өөрөө тасарсан байсан. Тэгэхэд одоо шал өөр болж эхэлж байгаа байхгүй юу? Чойдог замт гэдэг залууг би хийли алтан сүх буюу Ако Кензо гэдэг фэйсбүүк хаягтай залууг би маш бүр магтуугтай хийли. Батхойг ахыг хийли. За тэгш таяга хийли. Тэ орчуулагч тагтаа багц шингийн манай тэгш бол за тэгэд манай баяраа байна. Яа баяраа. Идэр чи ингээд нэг юм киног ингээд кино өөрөө нөгөө нэг юм утга цохолтой нэгт холбоотой учраас идэр бүр яа харахгүй хөндөгчтэй сэдвээр хөндөхөөс өөр харахгүй болчих юм уу яахгүй. А миний шийдэл фэйсбүүк дээр байршуулдаг зүйлүүд бол энэ бол пост яг нөгөө нэг юм пост бол яг жинхэнэ нөгөө нэг юм шүүмжлэлийн хэмжээний зүйлүүд биш байхгүй. Зөвхөн киноныхандаа хандсан эсвэл зэрэгтэл хандсан тайлбарлалцсан өгсөн ойлгуулах гэж хичээсэн л зүйл болохоос ш яг үнийг хэлэхэд шаа бид та ямар тэнэг кино нөө гэдэг энэ ярианд бол яг үнийг хэлэхэд энэ шүүмж биш энэ бол зөвхөн дормтлол байхгүй. А яг киноны яг нөгөө нэг юм утга учиртайгаар жинхэнэ нөгөө кинотод яг нэг юм өгөөж өгөх тэр шүүмжүүдийг энэ миний сайн хэлсэн хэдэн залуучууд л хийж байна. Тэгэхээр энэ хэдэн залуучуудын энэ нөгөө нэг бичиж байгаа энэ зүйлсийг илүү их тийм ухаалгаар олж харддаг байгаасаа уншаасаа тэгээд энэ нь өөртөнд нь бас айгүй их тийм хэрэг болоосоо гэж бодсон. Аа яа харин зэрэгтлүүдийн өөртөө санаа бодол бол одоо бол тэгтээ ийм байхгүй. Цаны хөвлөл дээр жишээлбэл ямар тэнэг кино вэ гэж бичгийг бол хуучин нийгэмд бол хэзээш гаргадаггүй байсан. Одоо бол энэ чөлөөт фэйсбүүк өөрөө хүн болгоны амьдрал нэгт ингээд оролцоод ингээд нэгт ингээд нэвтэрсэн юм учраас бид нар зарим нэмдэг зүгээр л ингээд 50 хүлээж авах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр шүүмжлэл дарамтлал хоёрыг бид нар ялгамаар байгаа хэрэг. Тэр тусмаа уран бүтээлчд. Тийм, тэр тусмаа уран бүтээлчд ялангуяа. Аа, энэ шүүмжлэл байна гэдэг имийг олж урахж яваад, аа, дарамтлыг бол бид нар заримдаа зүгээр л нүдэ анаал чихээ таглаад өнгөрчмөр байгаа хэрэг. Аа, дэрэлт ийм хөвчихж байгааг бид нар харлаа, үзлээ, болоо, уншлаа. Тэгэл болоо. За, дараагийн нэг асуулт байна. За, хоёлаа кино урлагийн талаар ярьж эхэлсэн, тий? За, тэгэхээр одоо энэ 90 оны залуучууд За 2000 оны 2000 за бүр ингээд одоо дөнгөж 16 17 настай болж байгаа чинь одоо л нэг киног үздэг магадгүй кинонд одоо л хорхош зэхилж байгаа энэ залуучууд маань яг өнөөдөр
киноноос яг юуг сурж авч тэнцэнээс яг юу мэдэж авах ёстой байдгийм бэ? Энэ кино гэдэг энэ урлагаас та энийг нэг сайхан энэ залуучуудад зориулсны тайлбарлан хэлээч. Би нэг юм хэлэх үү? За. Нисван самтлаг 1996 онд хамгийн анхныхаа тоглолтыг хийж ирсэн. За. 95 онд байгуулагдсан хамтлаг 1996 онд хамгийн анхныхаа тоглолтыг хийгээд соёлын төвөргөний өргөн дээр нэг 40 идэх үүтгчтэй. Тэгээд тайдан дээрх нөгөө нэг тайдныхын зарчлах болох декрац болох нөгөө ахш махшнд нь манай найзууд орж хэрэгтэй. Монголд ер нь бол өмнө болж байгаагүй тийм гайхалтай рок тоглолт болж ирсэн. Энэ бол түүх. Энэ бол бас Монголын рок хөгжмийн түүх нь бас гайхалтай. За би яагаад энийг яриад байна вэ гэхээр Нисванс хамтлаг 1996 онд анх байгуулагдж байхад дөнгөж өнөөдөр 20-той бацаан надад Нисванс хамтлагийн хамгийн анхны дуу буюу хүчил төрөх дууг над руу фэйсбүүкээр явуулаад чатар явуулаад ахаа Нисванс хамтлагийн цоо шин уран бүтээл гарсан ба шүү. Та энэ дууг сонссноо гэж явуулж ирсэн байхгүй. 20 жилийн өмнөх дууг. Зэрэгт ингэ шинтлэгдэг, үүсгэжт ингэ шинтлэгдэг. Бид нараас баян шин юм өгсдөг. Тий, баян шин юм өгсдөг. Бид нар өөртөө би энэ чиний энэ асуултанд би бараг түрүүн хариулцсан. Бид нар өөртөө хоцрогдоод байгаа юм аа. Бид нар өөртөө баян шинтлэгдэх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр Нисон хамтлагийн үйлчлэл би зүгээр шууд кинотой биш, би Нисон хамтлагтай би нөгөө хамгийн хайртай, хамгийн дуртай хамтлагтайгаа би шууд холбоод ярьчих. Тэгэхээр хөгжим хүртэл яг ингэ ийм байнгын юм шинтлэгдэх тойрхтой байхгүй. Өнөөдөр би нэг найзаасаа гайхалтай үг сонссон. Найзтайгаа нэг юм ганц виски ингээд пак гэдэг татлаад ингээд хуугаад ярьж байхдаа би найзтайгаа ярьж байсан. Манай найз аливаа амьдрал өөрөө яг нөгөө нэг юм тайцсан модыг ингээд бид нар хожуулаад ингээд харангуут тойрог үүсчихсэн байдаг ш. Тойрог нь ингээд томрдог ш тавга. Тийм гэсэн. Яг тийм тойрог томрдог. Монгол кино урлагч тийм тойрог нь томрох ш. Тэгэхээр бид нар өнөөдөр 20 настай дөнгөж 16-та 17-та залуучуудтай яг адилхан сэтгэж эсвэл тедрээс төрүүлж сэтгэхгүй бол бид нар хоцрогдно. Тэгээд хоцрогдчоод зэрэгтлэн муулж болохгүй байхгүй. Нөгөө нэг яриад байгаа худаг руу хизээч битгий нулим гэдэг үг чинь энэ байхгүй. Бид нар өөртөө хоцрогдчоод зэрэгтлэн юм ойлгохгүй байна. Зэрэгтлэн юм үзэхгүй байна гэдэг чинь амар муухай үг. Нөгөө зэрэгтлэн чинь өөрөө уншдаг юм. Ном уншихгүй байнгээд хүүхдүүдийг загнаад зөксөн чинь нөгөөдөл чинь болохоор ном биш. Тахмаар нөгөө нэг бидний унших хэвээр мэдээлэлүүд чинь бидний хуучин нөгөө зөвхөн номоор авдаг гэсэн мэдээлэл номоор авдаг гэсэн юм дээр чинь тэр хүүхдүүд чинь өөртөө тахмаар аваад байгаа хөөхгүй. Таг үе ийм л гэдэг шүү дээ. Таг үе ийм бид нар жишээлүүд аав эд нартай FM сонсоол, хөгжим сонсоол суугаад ахын та нар гээд ингээл дагнуулдаг байсан. Тэгэхэд бид нар тэр FM-ээс асар их мэдээллийг, асар их юмыг авдул өссөн шүү дээ. Тэгэхээр тэр юм чинь ингээл хугацаа ингээл ахаа ингээл тэр нөгөө нэг ийм мэдээллийн бидэрт нөгөө мэдээлэл өгдөг энэ сувгч юм гээд ахаад өгдөг. Тэгэхээр бид нар бол би бол ялангуяа энэ залуучуудад юу ч огт буруу өгдөггүй. Угаасаа цаг үеийн юм чинь. Яг юм өнөөдөр зүгээр л датанд хязгаарлагдал 2 минутын бичлэг бичиж байгаа бичлэг үзэж байгаа залуучууд бид нар 2 минутын кино хийгээд тэдний сонирхлыг татчихад чадвал бид нар гүйлш шүү дээ. Уул нь бол 18-та 19-та 16-та 17-та залуучдын сэтгэхүйд бид нар өөртөө хүрэх ёстой болохоос ш итэр гэж ингэж итэр ерөөс загинж болохгүй байхгүй бид нар өөртөө гологдоод байгаа юм чи яах юм ерөөсөө 20 настай 40 настай би 90 он гаргуутаа 40 нас хүрнэ тэгмэд 20 настай залуугаас миний сэтгэхүй хаа байсан доош чи юм бид те би өнөөдөр л яг үнэхээр ухаалаг гар утс би нөгөө нэг хүүхдүүдээ нөгөө ийм андроид утнаас байлгах гээд ухаалаг утс өрөөсө хэрэгэлдэггүй 3310 барьдаг байж байгаад яг үнийг хэлэхэд харин ашгүй би нэг 10 хоногийн өмнө ухаалаг утастаа андроид утастаа болтны хүчээр одоо хоёлоо подкаст хийж байгаа байхгүй. Надад ч энэ подкаст гэдэг бол яг үнийг хэлээд айгүй цочир сонирн байхгүй. Надад бол айгүй гайхалтай гоё санагдаж байгаа. Тэр харин хүүхдүүдэд жишээлбэл подкаст гэдэг бол айл хэдийн юм мэдэгдчихсэн тий влог гэдэргээд амар их юм мэдэгдсэн байхад бид нар энэ юмнаас ингээ хотроод би чинь амар шинэлэг юм тухай бид нар шинэлэг байх хэрэгтэй шинэлэг байх хэрэгтэй гэж яриад байгаа мөртлөө би хоцрогчтой л яваад байгаа байхгүй тэр дингийн юм тэр үзэл бодлын юм. За тэгвэл одоо манай уран бүтээлч тэр үзэгчдийг миний уран бүтээлийг ойлгохгүй байна миний имийг эдгэр одоо хөрөхгүй байна гэж яриад байгаа усуд маань эхлээд нэг өөрийгөө нэг чагнах хэрэгтэй юм байна шүү. Үзэгчт маань хаана яваад тийм би хаана яваад байна гэдэг дээр дүгнэлт их стон биш шүү гэдэг имийг л тав дээр бол яриад байна шүү дээ тий. Хамгийн гол юм байна. Тий. Зүгээр л харин би харин түр хэлсэн шүү. Зүгээр л хүний адил мэдлэлээр нь дормтолж байгаа юм биш гэхдээ том төрөгний жолооч зүгээр л тариа хураадаг том төрөгний жолооч надад Тарковский ирсэн баг. Тарковский мөн шилбэл
Одоо киног нь бүтэн үзсэн найруулагч хоорхон шүү гэж би хэлээд байгаа шүү. Тэр хүн зүгээр ингээ харахад нэг юм бүдүүн хатуун бүдүүн хар бор юм моньжсан гартаа хүн зүгээр Тарковскийн 7 киног тухай чөлөөтэй ярьж байна. 20 цаг ярьсан гэвэл чи чөлөөтэй ярьж байгаа байхгүй. Тэгэхэд бол Тарковскийн талаар бол ингээд чөлөөтэй ярьж бас бүр найруулагч байх уран бүтээлчд ховор шүү. Би л тэгж бодож байна. Үгүй би ч өөрөө ярьж чадахгүй яг мөн. Нэр би Тарковский дуртай, би Тарковский хүндэлдэг, биширдэг. Тэгтээ Тарковский кино айгүй уйтгартай. Тэ жирийн үгч юм гэж харахад айгүй уйтгартай, удаан кадртай. Тэгтээ тэр бол яа харахгүй дэлхийн сор найруулагч гэдэг. Бүх юмараа хүлэн зөвшөөрөх юм учраас энийг заавал бид нар үүсгэх ёстой байхгүй. Тэгэхэд тэрийг зүгээр л том машин байдаг жолооч хэдий замдаа үтчих юм бэ гэдэг л гайхалтай байхгүй. Зөв. Тэгээ үтчихэд надтай яриад тэгээ би асуултанд нь толгомдож хариулж чадахгүй байна гэдэг бол энэ өөрөө бид нар би хоцрогдож байгаа юм шиг байхгүй. За. За нэг байгаагийн тухай ярьж байгаа хэрнээ би өөрөө хоцрогдож байгаа байхгүй. Тэрийг бас ойлгоод байгаа гэж юм. За нэг ийм асуулт байна. За одоо бас нэг ийм байгаад байна. Ингээл одоо Монголын кино театрууд та ингээс түрүү нэсэжтэй 20 гарын дэлгэц байна гэдэг байгаа шүү дээ. Тэр 20 гарын дэлгэцээс ингээ гарч байгаа яг Монголын уран бүтээлүүдийг харахаар энэ киног харахаар за баг ер нь энэ бол худлаа биш байхаа нэг 70-аас баг 80% нь дийлэнх нь комеди жанрын кинонууд байгаа тайна. Тэгэхээр манай Монголын үзэгчид комеди кинонд тэгж их дуртай байна уу? Аль эсвэл манай киноны уран бүтээлч зөвхөн комеди кино хийгээд байна уу? Тэгтлийн кино гэдэг энэ урлаг дотор ч маш олон төрлийн кино жанрууд байгаа шүү дээ. Яагаад бусад жанруудыг одоо сонгон авч хийхгүй байна вэ? Энэ тал дээр таны бодол юу вэ? Кино урлаг өөрөө асар том боловсрол. Кино өөрөө хүнийг нийгэмшүүлдэг. Бид нар өнөөдөр жишээлбэл гудамжинд нус цэрэг хаяач гэдэг юм уу? Эсвэл зүгээр зогсоол төр аятайхан машина байрлуулагч гэдэг юм уу? Бидний өдрөтний стресс тулгуурлагдаг нэг тийм амьжигтай зүйлүүд айгүй их байдаг. Тэгээ бид нар би нэг орк морк гэж нэрэлдэг тий. Тэгээд ууралт бүхэндээ жишээлбэл папарацци гэмэн дээр тавиач гэдэг юм уу. Бид нар ингээд нэг юм бүхэндээ тайлаа явдаг. Энэ бүхний ерөөсө гол юм нь ерөөсөө л үзэж мэдэх юмуд нь өөртөө болцрол болохгүй байхгүй. Жишээлбэл цолонгос киног ингээд үзэхдээ адгийн наад захын гэхдээ эркетүүд нь жишээлбэл цолонгосын эркетүүд жишээлбэл машинтаа явж байхдаа бүгд бүсээ зүйтсэн байдаг. Цаа анзарч үзээрэй. Зүгээр л машиныхаа бүсийг үтсэн байдаг. Тэгээд машиныхаа бүстдээ зуралдаа зодтолтооч гэдэг юм уу энд нэг юм амар их юмд явдаг. Энэ чинь нөгөө нэг юм хүн ингээд нүдэрээ үзээд ингээд басаад байгаа байхгүй юу? Тэгээ машина ямар ч хэлсэн машина бүстдээ байд зүүх юм байна гэдгийг шууд ухамсарлаж ойлгохгүй ч гэсэн энд нэг тийм мэдрэмт төрчихдөг. Яагаад комеди кино үзээд юм уу? Комеди кино муу биш шүү дээ. Нөгөө муу гэж хэлээгүй. Яагаад би хэлээд байна л дээ. Яагаад комеди кино дийлэнх нь монголчууд хийгээд байна вэ? Эсвэл хэрэглээ их байгаа учраас хийгээд байна уу? Эсвэл их байгаа юм чи хэрэглээ их байгаа юм чи энэ их бухимд энэ их бухимд стресс дунд чи дахиад нэг юм те хүүхэд тулгаалж байгаа дахиад эсвэл хүний толгой тасж байгаа гэнэ үдэж яах юм бэ? Уул нь бол тийм биз дээ. Эдгэр чи энэ зэрэгтэл чи өөрөө нөгөө баясаж аз жаргалтай байхыг хүсдэг. Хүний хөдөлмөрөд л яг тийм шүү дээ. Энтхийн бараг тэр бум давсан шах хүнтэй. Тэгэхдээ ерөөсөө ядуучдын ганц хөдөлмөрөд л юу гэхээр ерөөсөө л орой рупи хөрөхгүй зоосоор кино үздэг. Тэнд аз жаргалыг хардаг. Тэнд өөртөөхөө хөтөлмөрүүдлийг олж хардаг байхгүй. Харин тэгэхээр нэг ийм байгаад байгаа байхгүй. Наадханд ир чи харин хэлэхээр би ингэж байгаа байхгүй. Та түрүүн яг яриандаа хэллээ шүү дээ. Кино бол хүнийг соёлжуулдаг гэдэг. Тэгэхээр тэр комеди кино маань өөрөө одоо тийм бухимдалтай таа чинь гэсэн шүү дээ. Бухимдалтай байгаа нийгмээс театр руу орж тэр сайхан эмийг үзээд инээгээд буцаагаад гарахта бохимдльтай нийгэм рүүгээ орж ийнө. Тэгэхээр тэр комеди гэдэг жанрын кино маань эргээгээ тэр улсуудыг нийгэмээ соёлжуулж чадаад байна уу? Тэр чинь нэг юм сураад тэр юмнаасаа одоо ингээд гараад дараа нь одоо ядаж нэг 5 6 жилийн дараа гэхэд тэр бохимдльтай нийгэм маань өөрөө ингээд өөрчлөгдөх ёстой үсттэй. Тэгэхээр комеди гэдэг энэ жанр маань өөрөө тэгж боловсруулж чадж ийнө гэдэг иймийг л асуух гэдэг байна. Үгүй төвшөлттэй юм шүү дээ. Одоо бол хуучин бол кино бол үжил сурталын зэрэг байсан. Би өмнө хэлж байсан. Засаг продюсер байсан. Нэгдэлч хөдөлгөөний тухай тийм мортооч болосооч гэдэг юм уу хөргөн хүүч юм уу кино хийсэн. Эсвэл хөхногооны үнэрч хөхногооны үнэрч гэдэг юм уу эсвэл ардын эмзэгч үзүүлэгч гэдгийг сурталхын тулд цэрэлт киноч гэдэг юм уу хийсэн. Засаг продюсерийн хаадлыг хийсэн. А тэнд хүмүүсийг нийгэмшүүлсэн.
А тэгээд дээрэс нь жишээлбэл хүргэн хүү гэнэ хамгийн тод жишээ бол банкнд мөнгөө хадгалуулаач гэдгийг маш сайн тод томруу үзүүлсэн ганцхан систем байдаг шүү дээ. Нөгөө хоёр хулгай авчиад мөнгийг нийтсэн байдаг. Энэний дараа асар олон хүмүүс банкнаас банкнд мөнгөө хадгалуулж эхэлсэн. Тэгэнгүүт одоо бол дэрэлт зүгээр л мэдрэмж хүртдэг болсон байхгүй. Карманы хулгайч, карманы хулгайчийн тухай кино үзчихэнгүүтээ шууд ухамсарланд нь өөрчлөгдөнгүүтээ би ийм хийж болохгүй юм байна гэж өөрчлөгдөхө болсон байхгүй. А зүгээр харин карманы хулгайч кино үзчихэд тэр кинон дээр нь карманы хулгайчийг имзэглүүлэх юм баймаар байгаа байхгүй. Би чи ийм өөдгүй юм хийдэг юм биш үү гэдэг имзэглүүлэх юм л баймаар байгаа байхгүй. Ашанти 18 гэдэг кино бол яг энэ талаар амар гоё өөрийнхөө бүр лаг үүргээ бийлүүлсэн кино гэж би боддог. Комеди кино шүү дээ. Цэвэр комеди кино. Тэгэд хүмүүс айгүй сайн нөлөөлсөн. Мэдрэмж төрүүлдэг. Хүмүүс харанхуу мунхаг байгагийн жишээлбэл тэр жишээг амар сайн үзүүлсэн. Ресторан дөрөнгөөтө сохор мөртлөө хараагүй болсон мөртлөө ресторан нөгөө нэг юм дуудлагын канопик хулгайлаад ирдэг. Карманы хулгайч хитнээ нэг тийм сэргэлэн ар гэрээ тэмжээж явж байгаа ч гэсэн тэнд нэг юм харанхуу бүдүүлэг байгааг нь маш гайхалтай сайн харуулж чадсан. Талигат даваахан ахын адилалтаа тэр бол ойлгомжтой. Тэнгүүт энд нөгөө нэг юм киноны мэдрэхүй байгаа байхгүй. Мэдрэмж байгаа байхгүй. Тэгэхээр одоо юу гэдэг чинь одоо манай найзуудын хийдэг манай олон олон найзууд бүгдээрээ л комедиэр явж байгаа л та олон найзууд дүүнэр бүгдээрээ л комеди кино хийж байна. Тэгэхээр комеди хийн гэдэг өөрөө муу юм бол юу ч биш аахгүй. Биш муу гэж хэлээгүй. Хамгийн гол нь төрөний нөгөө хилээд байгаа юм маань комеди энэ сонгож авсан жанр маань өөрөө энэ өгдөг өгж байгаа юу л гэж асуугаад байна. Мэдрэмж өгдөг аахгүй. А зөвхөн мэдрэмжийг л өгч байгаа. Тэрнээс биш соён гэгэрүүлж байгаа юу л гэж асуугаад байгаа аахгүй. Гэгэрүүлж байгаа. За. Үзэгчд хамгийн гол нь өөрсдөө киноныхаа сонголтыг л дүүхийх хэрэгтэй аахгүй. Тэгэхээр нөгөө нэг миний яриад байгаа киноны үзэгчд нь өөртөө төрүүлчихэд байна гэж хэлсэн тэр байхгүй. За ойлголоо. За дараагийн нэг асуулт байна. Одоо танай сүүлийн хоёр асуултыг асуугаад ер нь бол одоо бас подкаст өндрлээ гэж бодож байна. А тэгээд дараагийн асуулт юу вэ гэхээр сайн уран бүтээл, сайн киног ер нь яг ямар киног хэлэх вэ? Одоо нэг ийм ойлголт гараад байгаа шүү дээ. Театрт аюулгүй их ойллаа энэ киног үзээд энэ ёстой сайн кино болж ихэр их л ойлуулад ивэл энэ кино их сайн кино юм байна гэж ойлголтод хүрэх гэдэг. Тэ? Их хүн үзээд ах юм бол одоо тэгвэл аватарыг аватар бол яа харахгүй сайн кино. Тэгэхээр аватарыг үзээд ойлтгүй үсттэй. Тэ? Тэгэхээр яг сайн кино гэж яг ямар кино хэлэх вэ таны бодлоор? Мэдхгүй. Миний хувьд бол зөвхөн сайн кино гэвэл илүү их нэг тийм мэдрэмж өгдөг л кино гэж хэлнэ. Жишээлбэл загалмалцсан эцэг кино. За загалмалцсан эцэг кино би ганцхан юм ойлгодог. Загалмалцсан эцэг киноос би зөвхөн хүн байх нөхөрлөл гэдэг юм уу те нөхөрлийн зааг хэрвээ чи эр хүн болвол аливаа нэг юм эр хүн гэдэг утгаараа ингээд юм тогтогцсон нэг юм том заагийг чи хэдэж зөрчих гэсгүй гэдэг ч юм уу те хамгийн ихэд явсан найд нөхөрчин жишээлбэл их нэртэй чин явуулна гэдэг бол амар том нэг юм зааг хязгаарыг нулимж байгаа энэ зүгээр жишээ шүү те зааг хязгаарыг нулимж байгаа юм шүү гэдэг нэг юм хөө мэдрэмжийг над өгдөг байхгүй. Тэр би жишээлбэл манай найз нөхдөд ч гэсэн яг тийм. Тэгэхээр энэ миний хувьд бол загалмалсан эцэг шиг томдлох гайхалтай. Загалмалсан эцэг ямар нэг юм тийм эффект гэдэг юм уу, юу гэдэг компьютер график гэсэн юм ерөөс ашиглаагүй. Гэтэ би Терминатор 2 тул дуртай гайхалтай кино. А тэгэхээр кино ерөөс яг нэг тийм хүнд ерөөс намайг ингээ хүмүүжүүлэхээс илүүтэй надад нэг тийм мэдрэмж өгч байгаа байхгүй. А би эр хүн байх хэвээр би мужик байх хэвээр гэдэг юм уу эсвэл би нөхрөлтөө өмч байх хэвээр гэдэг нь тэр баг хязгаарыг надад тогтоогоод өгчөж байгаа байхгүй. А тэгэнгүүт миний хажууд байгаа хүн жишээлбэл миний тэр нөгөө нэг тогтоосон зааг хязгаарыг хэрвээ давчвал энэ надад амар эмзэг тусна. Тэр зааг хязгаарыг жишээлбэл загалмалцсан эцэг киноноос авсан тэр зааг хязгаарыг жишээлбэл магадгүй Америкт нэг удаа гэдэг киноны тэр зааг хязгаарыг давсан хүмүүсээс би яг тэр зааг хязгаарыг нэгтэг байх. Энэ зүгээр мэдрэмж өгөө үсттэй. Төшөө. Тийм байна. Тэрнээс биш тавка чи ер хүн байх хэвээр мостоо гэдэг юм хэдэж хэлээгүй. Тэнд чи нөхрөлтөө өмч байх хэвээр мостоо гэдэг текстийг ерөөсөө хэн хэлээгүй байхгүй. Тэр харилцаа яг ерөөсөө байдгүй шүү дээ. Тэнд зөвхөн мэдрэмж үзүүлдэг чи ер хүн байх хэвээр чи нөхрөлтөө өмч байх хэвээр. Нөхрөлөөсөө урвсан хүн болоод адгийн урвч хүн гэдэг ч юм уу. Тэр гайхалтай мэдрэмжийг надад өгсөн байхгүй. Ер нь тэгэхэд киноны та мэдрэмж гэж хэлээд байгаа шүү дээ, тий. Тэгэхээр үзэгчдэд мэдрэмж өгөх хэвээр. Түл энэ кино яг уран бүтээлчд маань энэ үзэгчдэд тэр мэдрэмжийг
яг дүрсний кадрын урлагаараа үзүүлэх ёстой юу? Эсвэл зохиолчийн тэр дөрүүдийн хоорондын диалогоор хэл өгөх ёстой юу? Эсвэл жүжигчдийн тэр тоглолтоор өгөх ёстой юу? Яг аливаар нь тэр мэдрэмжийг өгөх ёстой юм болов? Бүх юм аа. Бүгд ингэ. Кино өөрөө цогц байх хэрэгтэй. Бидний дугаараас тэгж заадаг л байсан шүү дээ. Тий. Тэгж заадаг бол бид нар амьдрал дээр заримдаа хэрэгжүүлж чаддгүй мэдхгүй магадгүй уран чадвар нь дутдаг юм уу, авиас нь дутдаг юм уу бид нар чаддгүй. Юм болгоны санхүүрөө бас чих албгүй. Тий. Бид нар заримдаа чаддгүй байхгүй. Кино гэдэг өөрөө амар цогц шүү дээ. Тийм биз дээ. Дүрийг юу тодорхойлдог тий. Дүрийг юу тодорхойлдог юм? Тухайн дүрийг юу тодорхойлдог юм бэ гэхээр текст тодорхойлдог, харилцаа яриад тодорхой. Сайн байна уу гэж хэлэх нэг ондоо. Юу энэ андаа гэж хэлэх нэг ондоо байхгүй. Аа тэгээд бас дүрийн үйлдэл тодорхойлж. Дүр гэж юу юм? Дүр гэдэг бол тухайн хүний характер дан аран шин байхгүй. Шийдэл IMDb ч гэмүү эсвэл нөгөө нэг юм кино юуруу ороход характер гэж харагддаг байхгүй. Тэгээд сайт руу ороод ингээд харангууд характер гэдэг. А характер гэдгийг орос хэл рүү орчуулахаар болохоор дүр гэж орчуулдаг. Дүр төрх. Тэгэхээр энд нөгөө нэг бид нар энийг нэг юм дутуу хийгээд байгаа юм болов уу гэж боддог шүү. Аа хуучин бол бүр яг үүдэг ус. Одоо жишээлбэл бид рүү ярьсан хөргөнхүү гинний дамчоогоо нь тоглосон тэр нөгөө нэг хайдвийн дүр. Тэр бүр яг дүр баг. Тэр хүүхд тэр хүний баян айлд эрхэлж байгаа ч гэдэм үү айлын ганц хүүхэд мөхөд бүх юмыг ерөөсөөр харуулаагүй шүү дээ. Хайдвийн ар гэр мөрийг ерөөсөөр үзүүлдэггүй баг. Гисэн мөртлөө хайдаг бол дуураараа эрх тэнийг тэг аав ээжийнхээ одоо зүгээр л нөгөө буянгаар туулсан амтан гэдгийг зүгээр л тэр нөгөө нэг байга байдлаар нь тэ гансаа гаргаж ирээ сугалж байгаа найрн дээрээс хаяад явж байгаа тэр харилцан ярианд хайдвыг эсрэг дүр болгож харагдуул чаддаг. Дүр гэж ярьсан дээр бас нэг би бас нэг өөрийнх нь бодож явдаг юм а танаас энэ яг энэ дүр гэдэг дээр нэг асуучих уу? Одоо толгуурлаа. Тэ би ингэж бодоод байдаг юм л да. Яг таны хэлж байгаа бол зөв энэ өмнөх одоо тэ Алт үеийн жүжигчд одоо дамчаагүй тэр дөрүүд болвол одоо бүтээжсэн тэр кино тоглолжсэн тэр ажлууд бол яг дүр болж хүний сэтгэл зүрхэнд үлдсэн. А одоо энэ сүүлийн үеийн киноуудыг харахаар ингээд сэтгэл зүрхэнд дүр болоод үлдсэн дөрүү жүрөөсөө нэг байхгүй байгаа юм болов. Тэгэхээр манай сүүлийн үеийн кино тоглож байгаа жүжигчд энэ дүр бүтээлт гэдэг энэ өөрийнхөө энэ оногдож авсан ажлаа энэ гадна талаас нь илүү ихтэй одоо гадна байдлаас илүү их бүтээх гэж оролдох гээд байдгийн болов аа нөгөө төрөөний хилээд исэн хүмүүс бол дандаа дотоод сэтгэлээсээ тэр дүрийг гаргаж ирэх гэж оролдоод исэн юм болов би хувьтай тэгж айдж гисэн энэ тал дээр таны бодол юу байдаг вэ? Үгүй одоо энэ дээр чинь бид нар дуурах хэрэгтэй байхгүй одоо бид нар ингээ байнга дуурж явах хэрэгтэй байхгүй бид нар өөртөө байнга өөртөө дуурж байнга тэр хийх гэж хичээх гэж явж явах хэрэгтэй би хэлсэн шүү дээ Монголын кино урлаг 20 жил бүр ингээд тасарчих юм аа. Гэтэ мөхөөгүй, сүрээгүй. Тэг зүгээр л нөгөө хэлбэр өөрийнхөө өнгө аясыг олох гэж одоо дөнгөж ядаж явж байгаа юм. Би баян хэлдэг нөгөө нэг найзуудтай ч тавка яагаад ингэж байгаа юм? Тавка яагаад ингэж байгаа юм? Яагаад Монголын кино ийм юм бэ? Гэт дөнгөж би хэлдэг. Та нар зүгээр хүлээ. Энэ зүгээр л цаг хугацааны асуудал. Энийг бид нар огт бодоогүй биш. Чи хүртэл бодсон юм биш. Хам байгаа бол энэ хизээ нэгэн цагт билнэ гэсэн үг байхгүй. Жишээлбэл 2012 онд хийгдсэн Долоон бурхан харагдгүй гинний гармын дөрөвнтэй үгчийн ялтын хийсэн. Гарам бол дүр байхгүй. Хийж л. Мэрчэр хийгээл. Мэрчэр хийгээл яг нөгөө нэг юм мэрэгжилтэй хайртай. Тэгээд цаашаа улам нөгөө бүтээх юмсан гэдэг хүртэл тэмүүлдээр ингээд явсан. Жишээлбэл саний зүрхний хилэн киноны манай үгчийн Барлавгийн бүтээсэн Эцэг бол би бол бүтээл гэж хэлнэ. Тэр манжам бол бүтээл. Тэр бол дүр. Тэгэхээр ингээд бүтээгээл ингээд ингээд яваад байгаа. Эм чи ингээд ахицтай яваалах юм. Зүгээр л цаг хугацааны асуудал. Бид нэг зүгээр л хайцсан баг. Монголын кино урлаг зүгээр л хайц. Нөлөөлч. За тэгээд юмш тоолохгүй. Гэхдээ эцэг юурээс ингээд өөртөө ингээд цааталтаа ингээд юм аваад яваад байгаа байхгүй. Аваад яваад жижиг жижиг. Жилдээ 40 кино жилдээ дор хаяг 40 кино гарлаа гэхэд эндээс нэг нь яг дүр байгаа л ахиц واخхгүй ахиц би тэгээд энэ дээр бас нэг өөрийнх нь бодлыг хэлчихв. Гэтэ маш гоё сонирхолтой яриа байлаа. Надад нэг юм яг би ингээд яг наадхан дээр чинь яагаад ингэс юм болдоо гэж бодоод исэн чинь энэ сүүлийн үед энэ бүтээгдэж байгаа кинонууд маань болохоор миний бодлоор энэ жоо агуулга хөөж одоо кино хийж байгаа найруулагч нар киногоо хийгээд байгаа юм шиг. А энэ нөгөө мундгуудын хийсэн кинонууд болохоор яг дүр хөөж кино хийгээд байгаа юм шиг
хийсэн юм шиг надад санагдсан. Тэр нь юун дээр илэрч байна гэхээр одоо жишээ нь би чамд хайртай гэдэг киног гэл хаавга 85 онд хийгдсэн кино гэл бодонгүйт хүнээс асуунгул чи тэр киног мэдгүй гингүүт хүмүүс хамгийн түрүүнд юу хилдэг үү? Агуулгыг нь хилдэг шүү дээ. Зүгээр л оо баяра үрлээ гэ дөрүүдийг нь хилдэг те. А тэгтэл тэн дээр бол дүр хүнд хоцроод үлдсэн байгаа юм байна. Цогтойч киноч гэдэг юм уу те. Мантаха цэцэн хатан гэл ингэн гүч нь хамгийн түрүүнд дүрэн тэгтэл тэр кинонуудын одоо би чамд хайртай гэдэг кинонд агуулга нь бол ерөөсөө тэ залуучууд тэр 10 жилийн хүүхдүүдийн үерхэл нөхөрлөл ингэж үерхэж нөхөрлж ийм алдаа гараад байна. Одоо ингээд иннээс чинь болоод эмхтэй нь ингэж хохирж үлддэг гэдэр гэдэг л тийм агуулга л үзэгчдэд үлдээх гэдэг тэл нөө дүрээ хөөгөөд найруулагч нь хийцсэн учраас хүзэгчдэд дүр нь үлдсэн байгаа toch. А тэгтэл манайха одоо нөгөө агуулга хөөгөөд хийдэг учраас одоо жишээ нь таны хилээд байгаа кинонуудаас одоо ингээд хүмүүсээс ингээ асуухаар ерөөсө дүр үлдээгүү агуулгач үлдээгүү ингээд а зөвхөн нэр л үлдчихэд байгаа байхгүй а тухайн онд нэг тийм л нэртэй кино гарч ирсэн гэдэг. Тий, нэг надад нэг тийм ажиглагдсан шүү. Энэ зүгээр цаг хугацааны асуудал. Тий. Тэгэхээр энэ тал дээр ер нь таны бодол энэ миний энд бодож байгаа зөв үү буруу юу ер нь таны бодлоор юу гэж бодож байна? Зүг. Тэгшээ зүг. Яа харахгүй нэр үлдчихэж байгаа. Тэгээ ялцгүй нэг осолтгүй нэг юм үдсэн кино байгаад байдаг тий. Тэгтэл юу ч үлдээгүй, агуулга ч үлдээгүй, дүрэн ч хүний сэтгэлд үлдээгүй байгаа. Тий. Хайрлах дүр үлдээгүй ч гэдэг юм уу тий. Ядаг жигшг дүр үлдээгүй ч. Одоо жишээ нь хайрлах жигшдэг штеп. Тий. Одоо жишээ нь одоо тухайн үед одоо алаад эсвэл одоо жишээ нөгөө нэг за одоо жишээ бодлын хулгайч гэдэг киног би хүмүүсээс асуудаг байхгүй. Та үзсэн үзсэн. Жүжигч амраа тоглодог. Амраагийн тогсон дүрийн нэр хин бэ гэхэр мэддэггүй байхгүй. А тэгтэл жүжигчдийн тогссон жүжигчдийн мэдээд идэг тий. Тий, тэгэхэд манайхан чинь дээр үеийн одоо жишээ би чамд хайртай гэдэг кино гэж чинь би чамд хайртай гэдэг кино гингүүт нөгөө үрлээ баяраа гэж шууд дүр нь орж ирээд. Тэрэн дээр яг хэн гэдэг жүжигчин тогссон гэхээр бас хүмүүс нь бас нэг сайн мэддэг. Үрлээд хэн тогссон гэхээр бас мэддэггүй. Тий. Яг харахгүй нөгөө нэг тий. Тэгтэл тэр жүжигчдээ зүгэргүй байсан бидтэй ч гэдэг юм уу. Тий. Тийм золбоо ч гэдэг юм уу те нөгөө нэг тэгтэл бол жүжигчдээ чинь гол хийх ажил чинь тэр кинонд өөрийнхөө нэрийг мөнхөж үлдээх хүс тэр дүрийнхээ нэрийг мөнхөж үлдээх одоо гол үүрэгтэй үст те. Тэгтээ хараа төвшин энэ зөвөр цаг хугацааны асуудал. Тий, тий, тэрэндээ бол би юу санал нэгж байгаа те. Одоо эн чинь ингээ өөртөгдөөл яваалаа. Аа зөв зөв. Тэгэхээр манай бас жүжигчд за тэр жүжигчт маань ганцаараа бас гिचэх ёсгүй энэ дээр бол бас найруулагч бол маш том үүрэг гүйцэтгэх нь. Тэгэхээр энэ найруулагч жүжигчээд ер нь бүх усуд энэ дүр бүтээх ядаж энэ үзэгчдэд жүжигч нь үлддэггүй те нэр нь үлддэггүй яг дүр нь үлдэж чадахгүй тийм киног одоо бүтээх дээр анхаарч ажилласаа гэж би хувьдаа боддөг юм. Тийм чи дүр дүрийн хувьд чи одоо чи дүрөө хэллээ би чинь таардаг киноны дэлгэрийн сууч гэдэг чи дүр цааталт нь ингээд нэг юу онцсон байдаг штэ. Гараа гэдэг үг унтсан байдаг, хадаатсан байдаг. Тэнд юм өвгөн орж ирээд ингээд застдаг. Тэнд чинь зураач ажил байгаа хөөх. Тий. Тийм, тэр дүрийг зүгээр л тоо. Зураач хүртэл тэр дүрийг гаргаж ирэхийн тулд тэнд ажиллаж байж шүү дээ. Өө, зураач бодгоо гэрэлтүүлэгч бүр энэ киноны яг ерөөсө бүх юм ерөөсө бүр ингээд нэгт холбоотой. Киноч өөрөө сүн юм чинь. Гэхдээ энэ бол зүгээр л цаг хугацааны асуудал. Яг л би нөгөө нэг юм нөгөө төрүүч хэлдэг шиг бид нар тоогоо одоо ерөөс нулимгаар нулимааргүй байгаа хөөх. Бид нар зүгээр л ахих дэвших хэрэгтэй. Одоо бидний ингээ 20 20 хэдэн жил ингээ хайцсан учраас амар орхигцсан урлаг багхгүй. Аа. За. За одоо төгсөлийн нэг юм асуулт байна. За. За нэг юм дээр хэвчэн асуудал шүү төгшөө. Тий, тий, ойлгож байна. Тий, энийг одоо би ч ойлгож байна. Манай үзэж байгаа үзэгчдэд ойлгож байгаа хаа. Гэхдээ бас үзэгчт маань цаг хугацааны асуудал гэхээр одоо бас нэг асуулт ургаж гарах байхaltaй. Энэ цаг хугацаа чи хизээ дуусаж, хизээ юм мундаг кино гарах юм бэ гэдэг бас нэг асуулт үлдэх гарч ирэх бах. Гэхдээ яг хөө тэр асуултыг яг үлдээ чи, тий. За одоо төгсгөлийн нэг юм асуулт байгаа маа. Яг үндэсний кино гэж ямар киног хэлэх вэ? Таны бодлоор тий. Яг үндэснийхээ тухайн үндэснийхээ сэдвийг хүндсэн киног хэлэх үү? Яг үндэсний яг тухайн орны яг цэвэр уран бүтээлчд хийсэн киног хэлэх үү? Энд дэр та нэг зөв ойлголтыг өгөөч. Үндэсний кино гэдэг бол зүгээр л цэвэр Монгол дүр чийлвэл морьтой чулуусаа киноны гончиг тий? Одоо нөгөө нэг юм дондог нь биш гончиг нь. Энэ яг Монгол комеди яах вэ? Монгол хошин шиг. Чийлвэл анхны алхам киноны Батрын дүр. Бүрээд өгөн. Яг энэ бүрээд характерыг орцоуч гаргаж чаддгүй, хятадын кино урлагч гаргаж чаддгүй. А энийг зөвхөн яг жинхэнэ бүрээд хүний характер зан аран шиг жишээл зөвхөн анхны алхам кинонд дээр л яг батраар гаргаж чадсан.
яг жинхэнэ бурайд хүн ямар хүн байдаг юм бэ гэдгийг. Би өөрөө бурайд учраас би над айгүйхэн ойрхон байдаг аахгүй. Яг бурайдууд яг л тийм. Үг төгөлтэй үйл дээр үзүүлдэг эрс чулуу. Энэ бол бүр тэр ерөөсөө Монгол хүний ерөөсөө би нэг найзаас за би шууд нэрийг нь хэлчихье. Загдын Батуулд гээд нарилч найзаасаа шууд асууж тавка яга болдоо. Яга хуучин кинондык ингээд хүмүүс ингээд үдээд идэх юм бэ гэж болдоо ганцхан үг хэлсэн. Тавка тэнд чиний аав шиг, чиний ах шиг, чиний ээч шиг, чиний эмээ шиг хүмүүс байдаг учраас чи үдээд идэх юм аа. Тэг эн чин дүр байхгүй. Өдөр төр. Тэгэхээр Монгол кино гэдэг бол Монгол хүний тэр онцлог байх хэрэгтэй. Бүрээд юм уу, дөрүүд юм уу, дөрүүд хүмүүс ямар байх хэрэгтэй. Яг тэрийг харуулах хэрэгтэй. Бүрээд хүн ямар байх хэрэгтэй. Яг тэрийг харуулах хэрэгтэй. Халах хүн ямар байдаг юм. Яг тэрийг харуулах хэрэгтэй. Эсвэл малчин хүн ямар байдаг юм. Малдаа ямар их хайртай байдаг юм. Жишээлбэл хүргэн хүү гинний хадам аавын дүр бол ерөөсөө яг цэвэр малч холч ухаантай хүний дүр шүү дээ. Найдвангийн бүтээсэн тийм. Тийм. Тэр бол ерөөсөө гайхалтай дүр байхгүй. Тэнгүүт яг жинхэнэ малч хүн. Яг тийм характер хідээч одоо юу гэдэг чид бол тамир нүүж уу киноны тэр нэг Монгол философ биш ч хүүхдээ авчиж хүүхэд дасгаж тэгээд эргээд хажуудаа байлгадаг. Эсвэл хүүхдээ аби ёсоор өгөөгүүч гэсэн хажууд нь айлч тэр их хүний сэтгэлийг дэвтэнэ гэдэг бол ерөөсөө зөвхөн Монгол характер аахгүй. Энэ зөвхөн Монголд л байдаг. Сүүдэр киноны тэр нөгөө нэг хүүгийн дугар хаа та битгий үхэлдэ гэж хэлдэг тэр ерөөсө Монгол хүүхдээс л гарах зан чанар багхгүй. Өөрөвч гинү. Би нарийн тайлбарлаж чадахгүй. Гэтэ энэ бол яахааргүй Монгол хүн л байдаг. Энэ л ерөөсө харагддаг. Тэрс адуу мал гараад л эсгий туурга муурга тоон моон гарахаар энэ заавар Монгол кино. Монгол хүн гэдэг хин юм бэ? Чидвэл би хөдөн киноныхаа уутлаараа өөрийгөө жоохон магтчихж магадгүй. Хөдөн киноныхаа би чидвэл Бурайд битүү гармыг би яг жинхэнэ монгол характер гэж боддог. Тийм, бурайд характер. Марктаа бол үг дуугардаггүй. Кямны турш тогт дуугардаггүй. Энэ бол яг л бурайд хүний үг. Яг бурайд хүний характер. Бурайдуд ерөөсөө марктаа бол юм ярьдаггүй. Энэ л өөрөө дүр байхгүй. Хилчмээр байдаг. Тэгсэн мөртлөө тэр бүх юмдаа үйл дээр үзүүлдэг. Тэгэхээр энэ л өөрөө яг жинхэнэ монгол киноны онцлог юм болов. А надаа бол зүгээр ингээд яг сүүлийн үеийн кинондас ингээд жишээлбэл кран дээрчлээд бороо ороод тэгээд жүжигчний шууд цөхөр цунгуудаа орилоод ноо уу миний хоо гэж орилж байгаа морилж байгаа өдрөл надаа Монгол өрөөсө харагддаггүй. Монгол хүн зүгээр л дотроо уйлдаг, фейсэн дотроо уйлдаг, эсвэл зүгээр л одоо юу гэдгийг бүр хамгийн тод шигээр ярьлаа гэхэд гэрт нь орж ирэхэд их нэрэн жишээлбэл өөр хүнтэй байлаа гэхэд шууд барьж яваад зодж модтой янз янз юм болохоос илүүтэй бараг л цай хоолыг нь бэлтчихээд өөрөө чимээг өхөн гараа явуулдаг юм. Энэ өөрөө Монгол хүний характер аахгүй. Өөрөө Монгол хүний дүр шүү дээ. Монгол хүмүүс тийм ууж уу тайвууж гэдэг юм уу. Тэгэхээр ерөөсөө дэлхийд ерөөсөө одоо ингээд нөгөө хамгийн анх асуусан асуулт нь чинь бүр ингээд хамгийн нөгөө бадалт болгоод ингээд төгсгэлийн бадалт болгоод ингээд хариулах. Ерөөсөө дэлхийн кино урлагт бидний гарах юм бол ерөөсөө Монгол хүн. А тэрнээс бид нэ аватар шиг тий онгод одоо юу гэдэг юм хиймэл хүн хиймэл робот хийгээд тэнд нэг юм хон чим шиг морь чим шиг нэг амт нисгээд байхаасаа илүүтэй эсвэл Титаник шиг үерийн ус мос болоод байхаасаа илүүтэй бид нар ерөөсөө Монгол хүний характер дүр гэдэг юмыг л бид нар үзүүлэх хэрэгтэй. Ийм болоо гэж боддог бэ. Зөв зөв. За за. За тэгээ энэ бол бид хоёрын подкаст Заавал бүх хүн таалагдах албагүй тий. Заавал бит хоёр өөрсдийнхөө л үзэл бодлоор ярилцлаа. За тэгээд энэ бол заавал бүх уран бүтээлчдэд болон бүх одоо үзэгчдэд таалагдах албагүй. Яагаад гэвэл энэ бол хувь хүндээ өөрсдийн гэсэн үзэл бодолтой өөрсдийн гэсэн бас бодож тунгааж авдаг зүйлтэй байдаг учраас та бүхэн бас өөрсдийнхөө одоо мэрэгэн оюунаараа шүүн тунгаан сонсорой гэдгийг хэлмээр байна. За тэгээд өнөөдөр миний подкастад Монгол улсын нийслэл Улаанбаатар хотоос за кино найруулагч кино зохиолч Монгол улсын соёлын тэргүүний ажилтан таван баяр ах маань оролцлоо. Танд маш их баярлалаа. За баярлалаа. Үзэгчтэй сонсогчтой бас маш их баярлалаа. Бас миний ч гэсэн нөгөө нэг хэлсэн яриндаас бас авахыг аваад хаях нь хаях байлгүй дээ. Гэхдээ ер нь бол Монголын кино урлаг одоо эцэст нь хэлэхэд Монголын кино урлаг бол хөгжиж байгаа. Бид нар асар ирээдүй гарах юм шиг байгаа. А энэ бол зүгээр цаг хугацааны асуудал юм шүү гэдгийг л та бүхэндээ хэлье. За баярлалаа. За баярлалаа.